ороод ирчихв ингээд ямар ч ингээ үйлдэлхийн юм суувал реакшн реакц واخхой тий. За яачих вэ? Дарыхын шууд үдчих юм уу? За чи таалагдсан болоод гэж. За их. За. За сайн байцхан залуучтай дахиад бит хоёр. Сайн байцгаана уу? Дахиад бит хоёр буцаад өрөд ирлээ. Саар ширин дээр. Нэг бол саар л бүлэн дээр очих, нэг бол саар ширин дээр буцаа өрөд ирлээ. Тэгээд босын явдлаа үзье. За энэ хүү босын явдал маань бол амьдрал дээр хин нэгний амьдралд болж өрнсөн ийм босын явдлууд байдаг. Тэгээд Google-ийн киноны хувилбарт оруулаад одоо маш олон entertainment production хийсэн байдаг. Тэгээд Vego түүхүүд гэд манай найзын YouTube channel-аар зочлоод үзээрэй. Тэгээд ингээд орчуулад та бүхэндээ үзэхэд бэлэн болгоод ингээд хийсэн байдаг аа. За тэрэн дээр бид хоёр өнөөдөр ямар хөс сэтгэл төрөх нүү ингээд хамтдаа нэгэн босын явдлыг үдцгээе. Хүний мах идэжтэн үзэх юм уу? За тий. Арай амар юм үз тээ. За арай амар юм байна. Энэ хүний мах идэжтэн байгаа хөө. Босын явдал 19 гинэ. I met the guy who ate human flesh. Намаг 20 настай коллежид суралцдаг байхад энэ зүйл тохиолдсон юм. Тэр би биологийн шалгалтанда бэлтэж байлаа. Цаанаасаа нэг аим шиг зэрэг. Манай өрөөний ах алга онголон орж ирэхэд би түүнийг хараад зовхтой байгааг нь мэдлээ. Миний анхаарал төвлөрөхөө болж уур хөрсөн ч түүнийг ийм зантайг мэддэг тул нэг их тоосонгүй. Би анхаарал ахин төвлөрөх гэж уншиж эхлэх гэдэл тэр миний нурууг зөөл хийлээ. Өөч асмын мэндэ чи дандаа л нам уншиж байх юмаа гэлээ. Би түн зөрүүлээд чамаг харах болгонд чамаас арих бас бөөлд сүмэртэх юмаа гэлээ. Шовч харин тэр надад чи маргааш 8 цагт үзлэх хэрэгэл би 7 хоног чимээгүй бай гэж тэр хэлв. Би өгөө гэж хэлмээр байсан ч тэр дахин намаг өмөлхгүй гэдг нь айтайхаа сонсогдов. Би ер нь гой хувцлаж өрөө болтгүй тул надад их сонирхолтой санагдаж байлаа. Румит юм. Шумит. Хараа үзлэхэд очиход үзлэхээ сохтуу хүмүүсээр дүр хаасаггүй ууж бүжгэлсэн хүмүүс байна. Энэ газар яг л зор шиг гихтэй том талбайтай их шуугантай байсан. Би жоохон уусны дараахан хавж хэлчихлээ. Яа нэ идчих үү дээ. Сохтуулны дараа над дээр ирэв. Яриа үтчихлээ. Би тоор нэлээ ярилцсан. Бас халамцоо байсан тул түүнийг нэг их сайн санахгүй байна. Гэхдээ тэр улаан өстэй, цэнхэрнэттэй байсан. Түүний нэр Люк гэдэг байсан санагдаж байна. Люк Стэнзи нөхрөө гэлтэй. Харах царайны. Яг тийм хөөрхөн октоодыг ингэ өргөж байгаа тий. Энэ аялалтай л шээ тий. Тэр надад би ч аваад уухам аваад ирэхүү гэлээ. Би ч хүчлээ байгаа юм чинь дахиад нэг уучихыг гэж бодоод тгий гэсэн. Тэр хөдөлгөө уух юм авчирч бид хоёр булангийн өрөө рүү орлоо. Тэр надаас манайхан явах уу гэж асуув. Хүүшээ. Байл болох илтгээр татгалцсан л да. За юусч байгаа нь илт. Дээрээс нь би уулаа ажилдаа байсан юм. Алийн хоёлын хүчлээ байнаштай гэхдээ тэр намайг ятгаж ихэсэн ч би тэднийх рүү явах сонирхолгүй байлаа. Зөв. Явчлахгүй. Тийм шүү дээ. Юм байхгүй. Анх уулцсан болоо та тий. Орол жоохон уулаж надад дугаараа бичсэн цаасаа өгсөн юм. Хүрээ бодлоо уурчлуу залгаараа гэж хэлчихэд босоод яваад өглөө. Дараагийн өглөө би өрөөндөө сэрлээ. Манай найз орон дээр хөргөрчсөн унтж байв. Намаа босох гэж байхад халаасаас мэн нөгөө залуугийн дугаарта цаас муллаа. Битэл залгаараа да. Залхад тэнээс үргэлж хэцүүл байсан тул би босоод шүшүүр орчход хичээл хийж байтал гинэт үдрүн харахгүйч хэлсэн. Яана. Намаас ирэхэд цагтаа болоо цовлогч миний орны хажууд байлаа. Уух юм. Цовлогч намайг түүхий дэлснээс үсдэг амьсгалын замаар алддаг харшлтай болсон байна гэсэн. Би ямар сони юм бэ гэж бодож байтал гинэт нөгөө залуу санаа. Цагтаа түүний дугаарыг өгсөн юм.
хэдэн 7 хоног өнгөрч миний ачлч зүгээр болж амьдрал минь буцаад хэвэн болов. Би шаналтай өгчлөөд байж байтал цаг дараас дуудлага ирлээ. Тэр хэлэхдээ тэр залуугийн гэрт хоёр эмэгтэй хүний цогц байсан. Бас дээрээс нь түүнийг цогцоор олддог гэж хэлв. Би тийм үүтэй хамт байсан сонсоод зүрх нь намайг ачрахлаа. Тэр би түүнтэй гэрсэн дэвсэн бол одоо цогцсон нэг болчихсон хэвтэж байх байсан. Чи яа ямар амар зурдаа юм бэ? Бүтэмт нүднээс нь гаргаад. За энэ бол болсон явдал байла. Тэгээ энэ анимашн хэлбэрт ингээд оруулцсныг одоо вэгу түүхэд орчуулж биш та бүхэн дээр бэлтгэн хүргэдэг. Тэгээ энэ хүү болсон явдлаас юу ойлгосон бэ гэхээр те. За чи хэл. Эндэл тохиолдож болох янз бүрийн одоо аимшигтэй юм явдлууд бас өөртөө зайлсхийгэрээ гэж хэлгээд энэ тийм учраас таних танихгүй хүмүүстэй эргэтэй ч эмгтэй ч тэгээд та one night гэл ярьдаг тий. Тэр дээрээ жоохон болгоомжтой хандаад байж болохгүй шүү дээ. Тий. Болгоомжтой хандаад тэгээд байхгүй болвол хүний махан мэдчихтэй хин нэгэн бас байж болцшгүй нэ гэдэг одоо энэ түүх батлан өгүүлж байна. Эднэр бол яг л амьдрал дээр болсон явдлууд Google-ийн киноны ойлбарт оролцсон учраас бас зарим асууд итгэхгүй юм аадгүй. Америкт бол ер нь бол тэр зөндөл байсан тий. Америк, Япон, Европ гэхэл ер нь байх шүү. Дэлхий чинь нэг л хэтлэхийн чинь хэсэн шүү. Төрлийн бас байгаа шүү. За ингээд энэ үрээд энэ болонгоо өндөрлүүлээ. Ингээд манай YouTube channel-тай хамт байгаараа энэ бол мэдээж AO Mongolians YouTube channel. Тэгээд бит 2 гүүгээр одоо та бүхэн одоо энэ хүү түүхүүдийг үзэж болно. Мэдээж Vegu түүхүүд доош ороод тухлан суугаад тэгээд үзцгээрээ. Баярлалаа.